Шөнө дунд нэг цаг өнгөрч байлаа. Би гэр лүү алхаж явсан юм. Зам бараг хүнгүй. Зөвхөн гудамжны гэрэл асаж байв. Тэгтэл урд талын зам дээр нэг эмэгтэй зогсож байхыг харлаа. Эхэндээ тэр зүгээр л хүн хүлээж байгаа юм мэт байсан. Гэвч ойртоод ирэхэд тэр бүжиглэж байлаа. Хөгжимгүй ганцаараа гудамжны яг голд. Нэг л эвгүй санагдсан ч би утсаа гаргаж бичлэг хийж эхэллээ. Тэр үед эмэгтэй гэнэт зогсов. Би ч бас зогсов. Хэдэн секунд өнгөрлөө. Тэгээд тэр толгойгоо маш удаанаар над руу эргүүллээ. Би бага багаар гүйж эхлэв. Тэгтэл ард гэнэт машин ирж гэрлээ тусгалаа. Би хэсэгхэн зуур нүдээ аниад нийтгэл тэр эмэгтэй алга болсон байв. Зам дээр хэн ч байсангүй. Би санаа амраад гэртээ харилаа. Гэхдээ тэр шөнө хийсэн бичлэгээ үзтэл тэр бичлэгэн дээр ямар ч эмэгтэй байсангүй..